За хууль зүйн сайдаас нэг асуулт байна. Энэ архи цогтуурлах хундааг худалдаалах асуудлыг ер нь хэдэн сараар яг ингэж хязгаарлах одоо ийм бодолтой байгаа вэ? Энийг ер нь ингээд хэдэн сар жилээр нь хааж хязгаарлал дийлсэн дэлхийн түүхэнд нэгч ус байхгүй байх. Тийм түүхч байхгүй байх. Хатуу орой гэдэг чинь өөрөө цаашаа улам хууль ус далд эдийн засаг руу оруулна. Хууль ус сүлжээ рүү оруулна. Тийм учраас энэ дээр бас бодож санаж байгаа зүйл байгаа юу гэсэн асуулт. Архи цогцоорлох хундаа худалдан борлуулах асуудлыг хязгаарлалт тогтоож байгаа шийдвэрүүл тухайн аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал аймаг нийслэлийн засаг даргын захирамжаар энэ шийдвэр гардаг. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолоор нийслэл Улаанбаатар хотод худалдаа үйлчлэг эрхлэх нийтлэг журмыг тогтоож өгсөн. Бүх нийтийн өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг тогтоохоос өмнө нийслэлийн засаг даргын захирамжаар сар бүрийн нэгний өдөр архи цогцоорлох хундаа түүгээр үйлчлэхийг хориглосон ийм шийдвэрүүд үйлчилж байсан. Сая бүх нийтийн бэлэн байдлын зэрэг зарласантай холбогдуулж нийслэлийн засаг даргын захирамж гарч бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжүүлсэн цаг хугацаанд архи цогцоорлох хундаагаар түүгээр худалдаалгыг хориглосон шийдвэрийг нийслэлийн засаг даргын захирамжаар гаргасан. Тийм учраас энэ асуултыг нийслэлийн засаг даргаас бас асуух нь зүг байх. Нийслэлийн засаг даргын орлогч Сандаг Сүрэн дарах хариулъя. Улсын онцгой комиссаас нийслэлийн хэмжээнд өндөржүүлсэн бэлэн байдал зарлалтай холбоотойгоор чиглэл өгсний дагуу нийслэлийн засаг даргын захирамж гараад архи болон цогцоорлох хундаагаар үйлчлэх хугацааг энэ хугацаа хүлчлэхгүй байхаар энэ хугацаанд ингээд заагдсан шийдвэрийг нийслэлийн хэмжээнд хэрэгжүүлэн ингэж ажиллаж байгаа.